За сайн байцгаана уу. Өнөөдөр хушигны мод тарьж байна. Уурч ирсэн нэг ширхэг хушиг дэлгүүрээ судалж авсан байгаа. За тэгээ алах ус хэрэгтэй. За хушиг нэг ийм хушиг. Нэ. За энийг алахар зөөлхөн төгшиж өгөх хэрэгтэй. За алахар хоёр талаас нь ингээд болно. Жон завсар гаргаад нүгээр нь чийг оруулж хөшгийг ургуулна. Хөшгийн асыг. За тэгээд ус цацж өгөөд аа нөх хөшгөний хаясыг ороогоод өчих хэрэгтэй. Салфеткаар ингээд ороож гээ. Тэгээд сайтар ороогоод дахиад ус сайн чиглэж өгөх хэрэгтэй л дээ. Ингээд ус цацаад сайн чигтэй нойт сайтар нойт норгоод өгвөл сайн норгосон. Ясаа болохоор гялгар уу. Бүтүү гялгар уу хийгээд. Ингээд улаан газар тавьчих хэрэгтэй. Амарч ясны нэг сар гаран цонхон дээрээ тавиад.
I got broads in the land, tipped to the lean, the family, credit cards and the scammers, hitting the licks in the band, legacies.